Өнөөдөр 10 сарын эхний 7 өдрийн баасан гарэг Монголын багш нарын баярын өдөр байгаа. Тэгээ Монголынхоо бүх багш нарт баярын мэнд хүргье. Монгол улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ төсвийн доктортой байдлын тухай хуульд 2024 оны 8 сарын 30-ны өдөр өөрчлөлт орж дунд хугацааны төсвийн хүрээний мэдэгдэлд тусдаг үзүүлэлтүүдээс нэгдсэн төсвийн нийт зардлын өсөлтийн хэмжээ, нэгдсэн төсвийн хөрөнгийн зардлын хэмжээ гэсэн хоёр үзүүлэлт хасагдж, тэдгээрийн оронд нэгдсэн төсвийн суурь зардлын дээд хэмжээ, нэгдсэн төсвийн суурь тэнцэл гэсэн хоёр үзүүлэлт нэмэгдсэн билээ. Тус хуулийн өөрчлөлтөд уялдуулан Монгол улсын нэгдсэн төсвийн 2025 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2026-аас 2027 оны төсвийн төсөөллийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг боловсруулна. Та бүхэнд танилцуулж байна. Экспорт гадаад валютын нөөцийг нэмэгдүүлэхэд 2022-оос 2024 онд хэрэгжүүлсэн цогц зарх хэмжээний үр дүнд ашигтмалтмын ам үнээр бус хил үнээр борлуулдаг болсон. Мөн уулуурхаан бүтээгдэхүүний биржийн тогтолцоо бүрдэж, ашигтмалтмын гэрээний бүртгэл бүрэн хийгдснээр уулуурхаа болон ашигтмалтмын тээврийн салбарт ил тод байдал сайжирсан байна. Эдгээрийн үр дүнд Монгол улсын эдийн засаг 2022 онд 5%, 2023 онд 7.4%, 2024 оны эхний хагасд 5.6% тус тус өслөө. Эдийн засагт гарсан эрэг өөрчлөлтүүдийг Олон улсын үнэлгээний агентлаг дүгнэж, Монгол улсын зээлчих зэрэглэлийг бий нэмэх болгож сайжрууллаа. Засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт тусгагдсан экспортыг дэмжсэн бүтээн байгуулалтууд болон 14 мега төслийг цаг алдалгүй хэрэгжүүлж, экспортыг төрөлжүүлэн нэмэгдүүлж, эрчим хүчний эрх чөлөөнд хүрснээр цаашид боловсруулах үйлдвэрлэл хөгжих суур бүрдэх юм аа. Шинжлэх ухаан технологид суурилсан аж үйлдвэрлэл бол макро эдийн засгийн тогтвортой байдлыг урт хугацаанд тодорхойлох хамгийн чухал хүчин зүйл байна гэдгийг та бүхэндээ хэлье. Экспортыг төрөлжүүлэн нэмэгдүүлэх зорилгоор худалдааны түнш томоохон улс орнуудтай хийж байгаа чөлөөт худалдааны хилцээрүүдийг гүйцээн нийт зах зээлээ тэлэх болно. Засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр тусгагдсан хувийн хөвшил дээлтэй бизнес хөрөнгө оруулалтын орчныг бүрдүүлэхэд чиглэсэн арга хэмжээнүүдийг цаг алдалгүй хэрэгжүүлэх нь гадаад шокд төсвөртэй тогтвортой эдийн засгийг бүрдүүлэх хоёр дахь том хүчин зүйл болох юм аа. Бид эрхчлүүдэд хэрэгжих бүтээн байгуулалтын төслүүд, экспортын хандлага, аялал жуулчлал, хөдөө аж ахуй зэрэг салбаруудын төлөв байдал болон худалдааны түнш улс орнуудын эдийн засгийн нөхцөл байдал зэргийг харгалзан эдийн засгийн өсөлтийг 2025 онд 8%, 2026, 2027 онд тус тус 6.5% орчимд байхаар тооцоолж байна. 2025 онд 14 мега төслийн хэрэгжилт эдийн засгийн 8% өсөлтийн 2.2% буюу 4/1-ийг бүрдүүлэхээр харагдж байна. Улмаар 2024 онд дотоодын нийт бүтээгдэхүүн 95 их наяд төгрөг төрч нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүн 6800 амрикт доллар болно. Мөн экспорт 19 тэрбум амрикт доллар төрч гадаад валютын нөөц 5.7 тэрбум амрикт долларт хүрэхээр байна. Мөн цар тахал болон Украинд болж байгаа дайны нөлөөгөөр 2022 онд 16.9% болж өсөд байсан инфляц 2023 оны эцэст 7.9%, 2024 оны 8-р сарын байдлаар 6.5% болж буурад байна. Цаашид валютын нөөцийг зузаатгаж, бараа бүтээгдэхүүний нийлүүлэлтийг тогтвортой нэмэгдүүлэн төсөв мөнгөний оновчтой бодлогыг хэрэгжүүлснээр инфляцийг 2025 онд 7.5%, 2026 онд 5%, 2027 онд 4% хүрэхээр хуулийн төсөлд тусглаа. Та бүхэн танилцуулж байгаа Монгол улсын нэгдсэн төсвийн 2025 оны төсвийн хүрээний мэдэгдэл
2026-аас 2027 оны төсвийн төсөөллийн тухай үйл нь төсвийн тогтвортой байдлын тухай үйл заасан тусгай шаардлагуудыг хангасан болно. Монгол улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ, Монгол улсын нэгдсэн төсвийн 2025 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2026-аас 2027 оны төсвийн төсөөллийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлэлцэж, шийдвэрлэж өгнө үү? Баярлалаа. За баярлалаа. Төслийн талаарх төсвийн байнгын орооны санал дүгнэлтийг улсын их хурлын гишүүн Баатар Жуйн Мөнх Соёл танилцуулна. Эндэрт төрж байна.